Дахин өрөө мэнд хөрөнгө үзэгчдээ Тэнгэрлэгээс гадаад мэдээгээ үзүүлж байна. Анхаарлаа хандуулна. Өнгөрсөн 7 хоногт Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Джо Байден ерөнхийлөгчийн сонгуульд ялалт байгуулсан Дональд Трамптай уулзахаар цагаан ордонд урьсан. За Дональд Трампын урилгыг хүлээн аваад талууд цагаан ордны 100 танхимд уулзсан нь өнөөдрийн онцлог сэдэв болоод байна. Уулзалт эдийн засаг цагаашлал зэрэг Америк нэгдсэн улсын дотоодд тулгундаж байгаа асуудлууд дээр төвлөрлөө. Мөн Джо Байдны хувьд Дональд Трампд хандан цагаан ордонд эргэн давтай морил гэж хэлээд түүний засаг цагаргаанд эрх мэдлийг их тайван замаар саадгүй шилжүүлэхин тулд чадах бүхнээ хийхээ амлжээ. Тэд 2020 оны ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөж байсан төвхтэй. Тухайн үед Джо Байден ялалт байгуулж Америк нэгдсэн улсын 46 дахь ерөнхийлөгчөөр сонгогдсон байдаг. Дональд Трампын хувьд сонгуулийн үр дүнг хүлээн зөвшөөрөхгүй гэдгийг илэрхийлж, чамгүй шуугиан дэгдэж байсан юм. Тэр үеэс хойш талууд бибинээ хурцаар шүмжилж, илт субъектив дайралтуудыг хийсэр ирсэн. Энэ оны ерөнхийлөгчийн сонгуульдч тэр Джо Байден кампанит ажлынхаа ихэнх үед олон нийтийн өмнө үг хэлэх тоолондоо Дональд Трамп болон бүгд найрамдахчуудыг шүүмжилсэн үгсийг хэлдэг байсан юм. Хожим 6-р сарын нэр дэвшигчдийн халц мэтгэлцээний дараа Джо Байден сонгуульд өрсөлдөхөө болсон гэдгээ зарлаж, түүний оронд Камала Харрис артачилсан намын нэр дэвшигчээр тодорсон байдаг. Тинхүү урт удаан хугацаанд улс төрийн өрсөлдөгчд гэж нэрлэгдэж байсан тус хоёр эрхэм энэ удаа тун эв найрамдалтай тайван яриаг хилцээ өрнүүлж байгаа нь анхаарал татаж байна. Өнгөрсөн хугацаанд хит хэдэн удаа Джо Байдны талаар ёс бус үг ашиглан доромж утгатай үгсийг хэлж байсан Дональд Трамп энэ удаад халуун дотноор хүлээж авсанд талархаж байгаа гэдгээ Джо Байден илэрхийлжээ. Нэг нь ерөнхийлөгчийн албан тушаалаас буухад, нөгөө нь ерөнхийлөгчөөр ажиллаж эхлэхэд ердөө 2 сар үлдээд байгаа эрхмүүд уулзалтын үеэр ямар сэдвээр хэрхэн ярьсан талаарх дэлгэрэнгүй мэдээлэл одоогор байхгүй байна. Учир нь уулзалтын ихэнх хэсэг болох талууд нэг нэгэндээгээ мэдчилж, улс төр нийгмийн ерөнхий нөхцөл байдлын талаар ярьсан хэсэг хэвлэлүүдээр цацагдсан ч гэлээ уулзалтын үлдсэн хэсэг хаалттай болсон юм. Талууд хаалттай 2 цагийн турш ярилцсан болохыг албаны их сурвалжууд хэлж байна. Уулзалтын дараа цагаан ордны хэвлэлийн төлөөлөгч Жан Пьер Карен хэвлэлийн баг хурал зохион байгуулж, Джо Байден, Дональд Трамп нар тун найрсаг бөгөөд ажил хэрэгч яриа өрнүүллээ гэж хэлсэн байна. Мөн талууд үндэсний аюулгүй байдал, дотоодод тулгундаж байгаа нийгэм эдийн засгийн асуудлуудаас эхлээд олон улсын давцанд өрнөж байгаа онцлог үйл явдлуудын талаар ярилцсан гэж мэдээллээ. Жан Пьер Каренас гадна Джо Байдны засаг цагаргаанд үндэсний аюулгүй байдлын зөвлөхийн албан тушаалыг ашдаг Джек Соливан уулзалтын талаар хэвлэлүүдэд товч мэдээлэл өгсөн байна. Түүний хэлж байгаагаар уулзалтын үеэр Джо Байден Дональд Трампд хандан Украин улсад тусламж дэмжлэг үзүүлэх нь Америк нэгдсэн улсын үндэсний ашиг сонирхолд нийцнэ гэдгийг тодтогсон гэлээ. Уулзалт болох гэж байгаа сургаар Джо Байден Украинд үзүүлэх тусламжийг зогсоохгүй байхыг Дональд Трампаас хүснэ гэж шинжээчдийн таамаглал хүлээлтийн дагуу болсон гэж дүгнэж болохоор байгаа юм. Гэхдээ Дональд Трамп нь зүүн Европын дайнд Америк нэгдсэн улсыг хит их оролцоотой байна гэж үздэгний хувьд Джо Байдны зөвлөгөөг дагах хэсэг нь эргэлзээтэй байна. Дональд Трамп ийхүү Джо Байдентай уулзахаасаа өмнө намынхаа төлөөллүүдийн хамт Капитолд үг хэлсэн юм. Энэ үеэрээ Дональд Трамп ерөнхийлөгчийн сонгуульд дахин өрсөлдөж магадгүй хэмээн хошигнон хэлсэн нь анхаарал татаж байна. Учир нь тэрээр компанид ажлынхаа үеэр энэ удаагийн сонгуульд ялагдвал дахин өрсөлдөхгүй гэдгээ хэлж байсан юм. Америк нэгдсэн улсын түүхэнд ерөнхийлөгчийн сонгуульд дараалан 3 удаа дэвшиж, дунд нь нэг алгасан 2 удаа ялалт байгуулсан ерөнхийлөгч Дональд Трампаас гадна ердөө нэг л байдаг. Ийхүү Америк нэгдсэн улсын улс төрийн түүхэнд тод мөр үлдээж байгаа тэрээр цагаан ордонд ирснийхээ дараа хамтарч ажиллах хүмүүсээ нэрлэлсээр байгаа юм. Түүний хувьд улсынхаа эрх ашгийг энэ тэргуунд тавьж, дотооддоо тулгундаж байгаа асуудлууд дээр анхаарч ажиллана гэсэн байр суурьтай байгаа. Түүний ирэх 4 жилийн засаг цагаргаанд төдийлөн саад бэрхшээл учрахгүй гэж олон улсын шинжээчд үзэж байна. Учир нь энэ удаагийн Сенат болон төлөөлөгчдийн танхимын сонгуульд бүгд найрамдах нам ялал байгуулсан. Ингэснээр төлөөлөгчдийн танхимд олонхын байр сууриа баттгаа зогсохгүй, Сенатад олонх болж чадсан юм. Үндсэндээ ирэх 4 жилд Америк нэгдсэн улсын улс төрд бүгд найрамдахчуудын бодлого шийдвэр зөнгөлөх нь гарцаагүй болоод байна. Намын сонгуульд ялагдал хүлээсэн Джо Байдны хувьд намын үзэл баримтлал сонгуулийн үр дүнгээс үл хамааран эв нэгдэлтэй байхыг уриалж байна. Их Британи улсын ерөнхий сайд асан Борис Джонсон Их Британи улс Украин руу цэргүүдээ илгээж магадгүй талаар хэвлэлд мэдээлжээ. За үүнтэй холбоотойгоор дайны цар хүрээ нэмэгдэхгүй гэсэн болгоомжлол ихсэж байна. Тодорхойлбол энэ 7 хоногийн ихээр Их Британий дотоодын хэвлэлүүдийн нэг болох GB News агентлагт Борис Джонсон ярилцлага өгсөн байлаа. За энэ ярилцлагынхаа үеэр Украины дайны талаар ярихдаа хэрвээ Америк нэгдсэн улс Украин улс руу илгээх тусламж дэмжлэгээ зогсоовол Их Британи улс Украин улс руу цэргүүд
эргүүдээ илгээх шаардлагатай болно гэж хэлсэн байгаа юм. 2025 оны 1-р сарын 20-ноос үүрэгт ажиллаа хүлээн авах гэж байгаа Дональд Трамп нь бүрэн эрхийн хугацааны эхэлсэн даруйд Украины дайныг зогсооно гэж амлаад байгаа. Үүнтэй холбоотойгоор Дональд Трамп Америк нэгдсэн улсаас Украинд үзүүлэх тусламжийг зогсооно гэсэн хүлээлт олон улсын шинжээч ажиглагчдын дунд бий болсон нь ийхүү харагдлаа. Украин улсын хамгийн том холбоотон улсын хувьд Америк нэгдсэн улс Украин улсаас нүүр буруулах нь дайны төлөв байдлыг тэр чигт нь өөрчлөхөд нөлөөг бий болох нь гарцаагүй. Тиймдээч Их Британий улс төрд нөлөө бүхий эрхэм болох Борис Джонсон ийхүү дайнд Их Британь улс оролцож магадгүй талаар анхааруулхад хүрлээ. Орос Албаны улсын ерөнхийлөгч Владимир Путиний хувьд баруунны улс орнууд Украин улс руу цэргүүдээ илгээж байлдаанд дайчилж эхэлбэл тэдгээр улс орнуудыг дайнд шууд оролцоон гэж үзнэ гэдгээ хэдийн илэрхийлсэн. Владимир Путиний анхааруулгыг үл тоон тун эрсдэлтэй мэдэгдэл хийгээд байгаа Борис Джонсон Орос Албаны улсын эрх баригчдыг шүүмжлэгчдийн тэргүүн игнээнд багтах хүмүүсийн нэг юм. Тэрээр зүүн Европын дайн эхэлснээс хойш Орос Албаны улсын эсрэг олонтаа шүүмжилсэн мэдэгдэл хийж Украин улсад тусламж үзүүлэхийг идэвхтэй уриалсаар ирсэн. За шуугаан дэгдэгэд байгаа GB News агентлагт өгсөн ярилцлагада Борис Джонсон Орос Албаны улсын эрх баригчид гүрж Балтийн орнуудаас эхлээд Европыг тэр чигт нь аюулд оруулж байна гэсэн юм. За тиймдээч Европын аюулгүй байдлыг хамгаалах үүднээс Их Британь улс хөдөлж эхлэхээс өөр аргагүй болно гэж анхааруулсан нь энэ юм. За мөн тэрээр Украин улс руу явуулж байгаа тусламж дэмжлэгийг Европын аюулгүй байдалд зориулсан хөрөнгө оруулалт гэж харахыг ярилцлагада уриалсан байлаа. Цэнгэлдэх хүрээлэнлүү автомашин дайран орж ирсний улмаас олон 10 хүн амьнаас эрүүл мэндээрээ хохирсон хэрэг хятад улсад гарсан. За энэ хэргийн мөрдөн байцаалт үргэлжилж байна. Халдлагыг үйлцсэн этгээд сэтгэл санааны хувьд тогтворгүй нэгэн байсны болохыг албаныхан хэлж байгаа юм аа. Хятад улсын Гуандун мужийн Жухай хот дахь цэнгэлдэх хүрээлэн рүү автомашинтай этгээд дайран орж ирсний улмаас 35 хүн амь мөрөгдөж 43 хүн гэмтэж бэртжээ. Сүүлийн 10 гаруй жилд ийм их хэмжээний хүнийг амь нас эрүүл мэндээр нь хохироосон халдлага Хятад улсад болоогүй байсан юм. Цагдаагийн газраас 62 настай эрэгтэйг хүн амьны хэрэгт сэжигтнээр татсан байгаа гэлээ. Тус этгээд нь цэнгэлдэх хүрээлэнгийн хаалгаар автомашинтайгаа дайран орж ирэх үедээ спортын талбай дээр дасгал хийж байсан хүмүүсийг мөрөгсөн байна. Тэрээр хэргийн газраас цухтахыг оролцсон боловч хэрэг болох үеэр хүнд гэмтэж улмаар баригдсан ажээ. Зарим их сурвалжууд эрэгтэйг автомашин дотор байх үедээ амиа хорлох гэж оролцсон талаар мэдээлж байна. Одоогоор хэрэгтнийг эмлэхт хүргэсэн байна. Хотын удирдлагууд ослын талаарх мэдээлэл, дүрс бичлэг зэргийг захин орчинд цацахгүй байхыг сануулж, нийтлэгдсэн дүрс бичлэгүүдийг устгах арга хэмжээ авч эхэлсэн байна. Мөн сэтгүүлчдийг хэргийн газарт нэвтрэхийг хориглжээ. Хятад улсын дарга Ши Жинпин босон хэрэгтэй холбогдуулан тусгайлан мэдээлэл гаргаж, гэмтэж бэртсэн хүмүүсийн эмчилгээнд бүх хүчин чармаалтаа гарган ажиллахыг шаардлаа. Мөн тэрээр хэрэгтнийг хууль журмын дагуу зохих ялыг нь оноон гэлээ. Түүнчлэн цаашид ийм хэрэг давтагдахгүй байхад анхаарч ажиллахыг холбогдох муж хотын удирдлагуудад үүрэг болгосон байна. Ши Жинпинээс гадна Хятад улсын ерөнхий сайд Ли Чян нөхцөл байдалтай холбогдуулан мэдээлэл хийжээ. Тэрээр халдлагын улмаас үүссэн хохирлыг нөхөн барагдуулах шаардлагатай байгааг онцлон хэлж байв. Хэргийн мөрдөн байцаалт үргэлжилж байна. Мөрдөн байцаалтын үеэр ослыг үйлцэн этгээд нь гэр бүлийн хүмүүстэйгээ таагүй харилцаатай байсны улмаас сэтгэл гутралд орж улмаар уг хэргийг үйлцэн байж болзошгүй гих таамаглал гараад байна. Тус этгээд нь гэр бүлээ туслуулад удаагүй нэг юм байжээ. Хэрэг болох үеэр цэнгэлдэх хүрээлэнд бэлтгэл хийхээр ирээд байсан тамирчид болон дасгал хийж байсан энгийн иргэд хамгийн ихээр хохирсан байна. Дашрамд дуртагт энхүү халдлага болсон Жухай хотод яг одоо зэвсэг түвшний томоохон үзэгслэн болж байгаа юм аа. Үзэгслэн болохтой зэрэгцэн ийхүү олон хүний амь насанд хүрсэн халдлага гарсан тул хотын удирдлагууд аюулгүй байдлын үднээс харуул хангалтыг чангаджээ. Крипто салбар тэлэгтэй зэрэгцэн заллингийн хэрэгуд гарсаар байгаа нь эрх баригчдын санааг хичээлж байна. За үүнтэй холбоотойгоор хамгийн сүүлд гарсан нэгэн жишээг танд танилцуулъя. Бүгд дайрамд Солонгос улсын цагдаа нар энэ 7 хоногт крипто заллингийн хэрэгээр 215 хүнийг баривчилсан байна. Эдгээр хүмүүс нь гэмт хэргийн бүлэглэлийн гишүүд юм байна. За энэ бүлэглэлийн учруулсан хохирлын хэмжээ 320 тэрбум вон буюу 228.4 сая амрик доллараар хэмжигдэж байгаа юм. Харин тэдний залланд өртөж хохирсан хүмүүсийн тоо 15 мянгад хүрнэ. Цаашлбал энэ хүү хэрэг нь бүгд найрамдах Солонгос улсын түүхэнд хамгийн том крипто залланд тооцогдож байна. За хэргийн талаар
албаны хүмүүс лавга гарагт олон нийтэд нээлттэй мэдэгдсэн, албан мэдэгдээлд дурдагдсан зарим мэдээллүүдээс онцолбол, за энэ бүлэглэл нь хүмүүсийн хөрөнгө мөнгийг өсгөж өгөх нэрийдлэр хуур мэхэлж, coin, token бүхий нийтдээ 28 төрлийн крипто валютыг худалдаалсан байгаа юм. За тэдгээр крипто валютын 6 нь бүлэглэлийн өөрсдийнх нь хийсэн ханшийг нь зохиомлоор хөөргөх боломжтой хуурамч крипто валютууд байсныг мөрдөн байцаалтын үеэр илрүүлжээ. За түүнчлэн тэрээр хуурамч крипто валютууд нь олон улсын биржүүд дээр худалдаалагдаж байсан нь энэ салбарт зохицуулалт шаардлагатай байгааг илтгэсэн хэрэг боллоо гэж зарим шинжээчид дүгнэж байна. Энэ бүлэглэлийн тиймхүү хуурамч крипто валют гаргаад зогссонгүй хүмүүсийн итгэлийг олохын тулд хөрөнгө оруулалтын зөвлөх үйлчилгээний болон борлуулалтын хэд хэдэн компаниг хуурамчаар байгуулсан байжээ. Прокурорууд бүлэглэлийг залилангаас гадна хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуулийг зөрчсөн хэрэгт буруутгасан байна. Тухайлбал мөрдөн байцаалтын үеэр бүлэглэл нийтдээ 9 сая утасны дугаар хадгалаастай байсныг илрүүлсэн байгаа юм. Тэдгээр утасны дугаарыг сахим зар сурталчилгааны платформудаар дамжуулан олсон байж магадгүй байгаа юм. За ташрамд дуртахад хэргийн мөрдөн байцаалт эхлэх үед бүлэглэлийн толгойлогч нь Австрали улсад байсан. Түүнийг хоёр улсын хууль сахиулах байгууллагууд хамтран ажиллаж бүгдээрмдээ Солонгос улсад буцаан авчирсан талаар их сурвалжууд мэдээлж байна. Цагдаа нар бүлэглэлийн удирдагчийн эзэмшилд нь байсан 34 сая амрикт долларын үнэлгээ бүхий 22 ширхэг биткойныг хураан авсан байгаа юм. За энэхүү хэрэгтэй холбогдуулан бүгдээрмдээ Солонгос улсын эрх баригчид крипто салбар дах хууль дүрмийг чангатхан гэсэн хүлээлт бий болоод байна. Дараагийн мэдээллийг танилцуулъя. Нэгдсэн үндэсний байгууллагын уур амьсгалын өөрчлөлтийн суур конвенцийн талуудын 29 дэх удаагийн баг хурал 3 дахь өдрөө үргэлжилж байна. За дэлхийн дулаарлыг тогтоом байрах чиглэлээрх олон улсын хамгийн чухал хуралд тооцогддог. Энэ хуралд хүлэмжийнхийн ялгарлын 70% бүрдүүлдэг 13 улсын төрийн тэргүүн нар ирээгүй байгаа нь шүүмжлэл дагуулж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын уур амьсгалын өөрчлөлтийн суур конвенцийн талуудын 29 дахь удаагийн баг хурал хөгжиж буй улс орнууд дахь уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг хүчин чармайлтад зарцуулагдах санхүүжилтийн хэмжээг өсгөх зорилтын доор зохион байгуулагдаж байна. Энэ жилийн хурлын даргалагч улс болох Азербайжан улсад 100 гаруй улсын төрийн өндөр албан тушаалтнууд улс орноо төлөөлөн хүрэлцэн иржээ. Өмнөх удаагийн хурлуудаас ялгаатай нь энэ жил томоохон улс орнуудын төрийн тэргүүн нар ирээгүй байгаа нь анхаарал татаж байна. Тухайлбал бүгд найрамд агтад ард улсын дарга Ши Жинпин, Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Джо Байден энэ удаагийн хурлыг алгаслаа. Энэ хоёр улс нь дэлхийд дахинд ялгарч байгаа нийт хүлэмжийнхин 29 болон 15% тус тус ялгаруулдаг гэх тооцоолдог юм. Мөн энэтхэг улсын ерөнхий сайд Нарендра Моди, холбооны бүгд найрамд ах Герман улсын канцлер Олаф Шольц, Бразил улсын ерөнхийлөгч Лула да Силва зэрэг улс төрийн өндөр албан тушаалтнууд ирээгүй байна. Энэ мэтчлэн ирээгүй төрийн тэргүүдийн нэрсийг дуртвал чамгүй урт чагсаалт гарахаар байгаа юм. Дэлхийн дулаарлыг тогтоом барих, уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэх чиглэлд хэрхэн арга хэмжээ авахаа ярилцаж зөвлөдөг чухал ашиглалттай энэхүү уулзалтад томоохон улс орнууд элч төлөөлөгчөө илгээсэн төдийхнөр аргалж өнгөрөөж байгаа нь санаа зовж байна. Учир нь дэлхийд дахин дах нийт хүлэмжийнхин ялгарлын 70% ертөө 13 улс л бүрдүүлдэг. Тэдгээр улс орнууд уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг дорвитой алхам авч хэрэгжүүлэхгүй бол үлдсэн улс орнуудын хичээл зүтгэл талаар болох өндөр магадaltaй гэдгийг оролцогчд хэлж байгаа юм. Тухайлбал Беларусь улсын ерөнхийлөгч Александр Лукашенко, Азербайджан улсын ерөнхийлөгч Илхам Алиев зэрэг хүмүүс хурлын үеэр улс орнууд үүсгэсэн бохирдол ялгаруулсан хүлэмжийн хийнийхээ хэмжээгээр хариуцлага хүлээх ёстой гэдгийг тодтгон хэлж, төрийн тэргүүнараа явуулаагүй улс орнуудыг шүүмжилжээ. Хурлын онцлог зочдын нэг болох нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антонио Гутерреш нөлөө бүхий улс орнууд оролцоо багтаа байгаа гэдгээс үл хамааран хурал үр дүнтэй байх ёстойг сануллаа. Тэрээр хөгжиж байгаа улс орнууд Баку хотоос хэрхэвч хоосон гарч болохгүй гэж хүртэл анхааруулсан байна. Тийхүү анхааруулгатай Антонио Гутерреш хөгжингүй улс орнууд хөгжиж буй улс орнууд дахь уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэх ажилд мөнгө зарцуулах ёстой гэдгийг сануулж үүнийг хандив биш хөрөнгө оруулалт гэж харахыг уриалжээ. Тэнгэрлэгээ гадаад бидэг сонгоод үзэж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Хөтөлбөрийн энэ хэсэгт зарим мэдээллийг товчхон танилцуулъя. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Джо Байден албан тушаалаасаа буухаасаа өмнө бүгд дайрамд хадад ард улсын удирдагч Ши Жинпинтэй уулзах гэж байна. Талууд энэ бием гарагт Перуд болох Ази Номхон далайн бүс нутгийн эдийн засгийн хамтын ажиллагааны чуулганаар уулзна. Уулзалтын үеэр хоёр улсын тэргүүн нар цаагштын эдийн засгийн хамтын ажиллагаанд тулгунтаж байгаа асуудлуудаар ярилцаж магадгүй. Хамгийн сүүлд талууд 2023 оны 11-р сард 20-ийн бүлгийн дээд хэмжээний уулзалтын үеэр уулзаж байсан юм а.
Дональд Трамп цагаан ордонд ажиллах бага бүрдүүлж байна. Тэрээр ерөнхийлөгчөөр ажиллаж эхэлсэн даруйдаа төрийн нарийн бичгийн даргын албан тушаалд Марк Рубиог томилохоор болжээ. Марк Рубио нь Флорида мужаас сонгогдсон сенат юм. Тэрээр Дональд Трампыг улс төрийн карьерийнх нь ихэнх үед хурцаар шүүмжилдэг нэгэн байсан ч хожим дэмжигч болсон гэдгээрээ нэртэй нэгэ. Тухайлбал Марк Рубио ерөнхийлөгчийн сонгуулийн кампанит ажлын сүүлийн өдөр Пенсильван мужид Дональд Трампын хамт тайзнаа гарч байсан. Пенсильван муж нь Дональд Трампын ялалтад чухал нөлөө үзүүлсэн мужуудын нэг тооцогдсон. Америк нэгдсэн улсын холбооны нисхийн захиргаа Хайти улс руу 30 хоногийн турш нислэг үйлдэхгүй гэлээ. Энэхүү шийдвэр нь Хайти улсад өрнөж байгаа зэвсэгт мөргөлдөөнтэй холбоотой гэх тайлбарыг албаныхан өгсөн байна. Хайти улсад зэвсэгт бүлэглэлүүд үүмэн самуун дэгдэж улмаар Америк нэгдсэн улсын Флорида мужаас Хайти улс руу ниссэн Spirit Airlines компани онгоц Порто-Принс хотод газардах гэж байх үедээ халдлагад өртсөн. Зэвсэгт бүлэглэлүүд энэ онгоц руу 4 удаа гал нээсэн гэх мэдээлэл байгаа юм. Америк нэгдсэн улсад өнгөрсөн сард хэрэглээний үнийн индекс жилийн өмнөх мөн үеэс 2.6% өсчээ. За энэ үзүүлэлт 9-р сард 2.4% байсан юм. Тухайн үед холбооны нөөцийн сан бодлогын хүүгээ 1.5 нэгжээр бууруулсан байна. Холбооны нөөцийн сан инфляцийн зорилттой төвшинийг 2% гэж тогтоосон. Өнгөрсөн сард ийнхүү инфляци бага зэрэг өссөн ч гэлээ зорилттой төвшинтэй ойр хэвээр байгаа тул холбооны нөөцийн сан яаран бодлогын хүүгээ өсгөхгүй гэж шинжээчд таамаглаж байна. Тэнгэрлээс гадаад мэдээг үзүүллээ. Хамт ийж анхаарлаа хандуулсан үзэгч танд баярлалаа.